Тэгэхээр энд нүүрсээр нахад 5 тэрбум тонн нүүрсийг 3 сая 400 мянган хүндээ хуваах юм бол нэг хүнд 400 портер нүүрс оногдох гэж байна. Зөвхөн нүүрс талаас нь харагдаж шүү дээ. Бид ийм нүүрсэн дээр одоо юу гэдэг өөрт ногдох нүүрсээ тооцоход ийм нүүрс оногдох болцоотой байна гэж. За бас 7.5 тэрбум тонн нүүрсний нөөцтэй гэдэг тэгэнгүүт эрдэс соёлын зөвлөлд дээр наадах чинь худлаа 6.3 гэж хэлдэг. Энэ 1982 оноос 2012 он хүртэл хийсэн хайгуулын нөөцөөр 7.5 тэрбум тонн байна гэдгийг үндэсний аудитын газар нь шалгаад нөөцийг нь ягаад дутуу барт бүртгээд байгаа юм бэ? Энийг залруулж бүртгээгээд үүрэг өгсөн байж идэг. Ягаад баг урдж байгаа юм гэхээр эн чинь бол нүүрсэн дууссан гэж яриа гаргаж байна. Маш бага нөөцтэй одоо өнгөрсөн дууссан нэмэргүй гэж ярьж байгаа чинь хямд үнэгүй гэж ойлгуулж хагаад зарж үрж идэх гэж байгаа эрх баригчдын тоглолт яваад байна шүү дээ. За дараагийн хувьцаа. Дараагийн нэг самбар дээр юу явж байгаа нөхөр 2012 оны засгийн газрын 181 дугаар тогтоол байдгийг. Тэр тогтоолын 1-р заалтан дээр нэгж хувьцааны үнийг 933 төгрөг буюу та бидний нөгөө өмчилж байгаа 1072 хувьцаа маань сая төгрөгийн үнэтэй юм шүү гэж засгийн газрын тогтоол гарсан. Засгийн газрын тогтоолоор үнийн тогтооцсон. За Эрдэнэс 5 толгой маань 15 тэрбум шиг хувьцаатай. Тэгээд 933-аар нэрших юм бол 13.9 их 80 төгрөг. Засгийн газар бол Эрдэнэс 5 толгой яг өөрийнхөө бүртгэл дээр 15-аар нь биш 12 тэрбум шиг хувьцаагаар бүртгэсэн байдаг. Тэгээд тэр нь бол 3.2 тэрбум бол болд юм л да. 15-аар нь бодоход 3.9, 12-аар нь бодоход 3.2 тэрбум. 3 тэрбумаар үнэлээд байна шүү дээ нэг юм том ордыг маань. Гэтэл энэ орд маань хэр үнэлгээтэй орд юм бэ гэдгийг бид нэг зах зээлийн үнээр нь бодож үзэх хэрэгтэй шүү дээ. Энийг 5 тэрбум тонн нүүрсний нөөцтэй байна гэж сая тэнд харчлаа шүү дээ. Тэгвэл энэ $60 гэдэг нь яагаад гарсан юм бэ? Нөгөө офтек гэрээ улсын нууцд оруулж байгаад авсан зарсан үн байгаа шүү дээ. Тэр үн болохоор $61, $63, $69, $71, $73 гэж байж байгаа хгүй. Тэр үн ямар үн юм гэхээр нөгөө хятад компаниудад Монголын компаниуд уурхаа дээр нь машина оруулж хагаад тэр нүүрсийг авах хүн шүү дээ. Ямар нэгэн тийм олборлоо тээвэрлээ зардал гараагүй яг уурхаа дээр нь нүүрсээ чи ингэж авах шүү гэж хийж байгаа гэрээний үн. Тэгэхээр энэ $60 гэдэг өөрөө шудраг үн. Энэ нүүрснийг уурхаа дээр байж ах тийм үнэтэй байж болох юм байна гэж харж байна. Тэгвэл 5 тэрбум тонн нүүрснийхаа нөөцийг $60 оруулчихаар энэ 5 толгой гэдэг орд маань 300 тэрбум долларын орд болж байна. Манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 17 тэрбум доллар гэж үзэх юм бол манай улсын эдийн засгаас 17 том орд байна шүү дээ. Ганцхан ордоос Монгол улс 17 дахин жижигхэн байж шүү дээ. Энэ бүр 3.9 тэрбумаар нь тооцох юм бол 76 дахин багаар үнэлж шүү дээ эдгээр нөөцөөс нь. Яагаад ингэж багаар үнэлээд байгаа юм? Нөгөө нэгэн тэрбум доллараар зарж байгаад өөрсдөд нь унах мөнгө нь ахиу авах учраас ийм хулгай хийх гээд бэлдээд байна шүү дээ. За дараагийн 300 тэрбум долларын үнэлгээтэй ордыг 15 тэрбум шиг хувьцаантай хуваая. Бидний нэг чихэн хувьцаа 933 төгрөг юм байна гэдэг засгийн газар тогтооцсон байгаа бол 315 давахаар нэг хувьцааны нь $20 болохоор байна. $20-ыг одоо 3500-аар тооцоход нэг 70 мянган төгрөгийн үнэтэй юм байна. Бидний нэг шиг хувьцаа. Одоо бид нар 1072-ыг 70 мянгаар өржөд үзвэл бидний хувьцаа хэд болох вэ? Аваа үнэтэй болох гэдэг байна шүү дээ. Яагаад 1 сая төгрөгөөр үнэлээд байгаа юм бэ? За бүр энийг тэр хөрөнгийн бирж дээр одоо энэ бага хөрөнгийн бирж дээр $180, $170-аар зарж байгаа эдгээр. Тэгвэл тэр $170-аар нь үржээд үзье л да 5 тэрбум. Энэ чинь бүр $850 тэрбум үнэлгээтэй уурхаа байж. Яагаад 217 дахин баг үнэлээд байгаа юм бэ? Та нарын 200 төгрөгийг нэг төгрөгийн үнэтэй шүүгээд байгаадаа ялгааг байгаа шүү дээ. Би нэг 200 төгрөг барьчаад байж хахадгүй наад чинь нэг төгрөгөө зүтгэхэд байгаадаа ялгаагүй юм байна шүү дээ. Миний 76 төгрөгийг нэг төгрөгийн үнэтэй шүү дээ наад чинь зүтгэхэд байгаадаа ялгаагүй байгаа байхгүй юу? Яагаад баг үнэлж ийн вэ гэхээр эдгээр энэ хувьц орд дээр эзэн суух гээд чадахгүй тэгээ баг үнэлгээтэй нөөцийг баг тогтоогоод ингээд зүтгээд байна. Иннээс бид нар энэ хулгай луурыг зогсоо гэж байгаа. Нүүрсийн хулгайгаа жагсаад гарлаа сүртэй юм боллоо шүү дээ. Тэгээ энийг чинь яаж зогсоох юм гэвэл эзэнгүй байгаа учраас төрийн өмч байгаа учраас намчдын өөрсдийнхөө санхугаа босгодог хэрэгсэл байгаа учраас
Тэгээд дээр нь хувь үлдэж энэ Монголын баялагт эзэн суугч байгаа нөхдүүдийн ашиг сонирхлыг бид таслан зогсоохын тулд монголчуудаа бид энэ таван толгоогоо өөрсдийнхөө өмчлөлт 100% авах хэрэгтэй юм шүү л гэж ийм юу ярьж байгаа. За хувьцаа эзэмшлийнхэн талаар нэг товчхон ойлголт. Эрдэнэс таван толгой 15 тэрбум шиг хувьцаатай, энгийн хувьцаатай. За 2012 онд энэ 7 сая ширхэг хувьцааг 486 аж ахуй нэгжид өгсөн. 2.2 тэрбум шиг хувьцааг нь 2511 иргэнд эзэмшүүлсэн 1072 хувьцаагаар. Үйлдсэн төр дээрээ байж байгаа. За тэгвэл 15 тэрбум шиг хувьцаагаа 3 сая 400 мянган иргэндээ хуваагаад үзэхээр нэг хүнд ойролцоогоор 4400 хувьцаа оногдож байгаа. 4400 хувьцаагаа сая тэнд гаргасан $20 байна шүү дээ. Бид нар нэг хувьцааг $20 гаргалаа. $88 мянган баг үнэлгээгээр шүү дээ. $88 мянган маань 308 сая төгрөгийн хувьцаа хүн нэг бүрт оногдох бололцоотой байна. Энийгээ бид нар өмчлөлтөө авахгүй юм уу л гэж. Бид нар хэрэг өмчөө өөрсдийнхөө мэдэлд авахгүй бол энэ хулгайг таслан зогсоож чадахгүй. Бүр тэр байтугай энэ ордоо хүртэл ахаад алдах нөхцөл үүсэх нөхцөл одоо бололцоотой болцсон явж байна. Бид нар үндэсний баялагын сангийн тухай хуулийн яаралтай гормоор батлана гэдээ ярьж байгаа. Гоё юм ярьж байгаа. 7-1-2 заалтан дээр тэр тусгаар тогтол үндэсний баялагын сан гэдэг хуулийн төсөлтэй парламент дээр байж байгаа. Тэр хуулийн төсөлтөөр 7-1-2 дээр нь энэ санг ямар нэгэн байдлаар орлоготой мөнгөтэй болох ёстой шүү. Тэр олгох гэж байгаа хэсэг нь стратегийн ордуудаас нөгөө ногдсон орлого ба шүү. Төрд ногдох орлогоор тэр санг бүрдүүлнэ гэж бичсэн. Нөгөөх нь болохоор энэ стратегийн ордынхаа төрд ногдох хувьцааны хэлбэр ба шүү. Одоо энэ хувьцаагаа зарж агаад тэр санг мөнгөжүүлнэ гэдэг хуулийнхаа төслөөр тусгасан байгаа байхгүй юу? Энэ маш аюултай заалт. 34% нь сая 12 сарын хорон засгийн газрын хэрэглэх газрын дарга ард иргэдээ эзэмшүүллээ гэчихэд төрд 66% үлдэх ёстой шүү дээ. Тэр үлдсэн хувиа үнэлгээг нь 933 төгрөгөөс нь өсөхгүй байжгаад зарж агаад тэр үндэсний баялагын сан руу төвлөрлүүлнэ гэдэг юм ярих гэдэг байгаа байхгүй юу? Бага үнэлгээгээр зарах юм бол нөхдүүдэд бүрийн ордч эзэн суух нөхцөл нь бүрдэх гэдэг шүү дээ. Тэгэхээр бид нар энийг таслан зогсоох ёстой. Ордоо өмчлөлтөө бид нар авах ёстой, хамгаалах ёстой. Эсвэргээрээ ард иргэдээ өгөхөөр ард иргэд энэ ядуу ард иргэд чинь хямдхан зараа хятадуудад зараад энэ орд чинь дуусна, хятадуудын юм болно гэж тарих угаалт маш ихээр өргөнөөр цацдаг. Тэрвээ ард иргэд нь өөрсдийнхөө өмчлөлт авч энэ жинхэнэ зарж идэх гээд байгаа нөхдүүдээс өмчлөлт авч хамгаалахгүй болохгүй болчихжээ гэдгийг бид нар энэ талбай дээр гарч ирээд ард иргэдэд ойлгуулахаа яриа зогсож байгаа шүү. Тэгэд монголчуудаа уриалахад энэ хэрвээ энэ талаар жоохон ойлголт авсан бол ард түмэндээ түргээх талаас нь, хүргэх талаас нь, шеэрлэх талаас нь та бүхэн бас түгээгээд өгөөрэй. Зураг аваад тавиад өгөөрэй гэж хэлэх байна, хүсэх байна. За энэ ардлаар нь бас ихад слайдуудын тайлбарууд байж байгаа. Энэ дэр хувьцаа ямар байсан? Ер нь Монголтой адилхан яг энэ байгалийн баялагтай улс орнууд яга баялгаа алдсан, тэрийг яаж хэрэгж авсан ингээд Катарын кейс тэн дээр байж байгаа. Тэр бас хоёр дахь очих юм уу? Би яриад өгчээ. Энэ 1930 онд Катар гэдэг жижигхэн улс байгаа. Одоо энэ харагдаж байна. Энэ жижигхэн улс энд нефтийн орд илэрсэн анх. Тэгээд энэ хаант улстай. Хаант улс нөгөөдөл ярьж штэ хөрөнгө оруулалт татаад та нар хөгжнө, гадаадын хөрөнгө оруулалтаар хөгжнө гэдэг тэгэнгүүтээ нөгөө нефтийнхээ орд, газынхаа орд хоёрхан төрлийн баялагтай. Лицензаар өгөөд өссөн чинь 60 он болсон чинь 30 жилийн дараа штэ. Нөгөө Англи, Америк, Австрали, Францад ингээд нөгөө лиценз хэлбэрээр бүх баялагуудаа өгсөн. Тэгээ хаан яг Монгол шиг нөхцөлд орсон байх. Тэгээ хаан өөрийнх нь өмчлөх юм байгаа шүү дээ. Улс нь өөрийнх нь өмч, баялаг нь өөрийнх нь өмч. Тэгээ хаан за би буруу юм хийчихье гэж бодож чинь те. Төр эргэлт хийгдчих хүүхэд нь. Хоёр ахыгаа аавтайгаа зүг гэрээ ороонд оруулж агаад эзэн хаанаа түлхэн унгаагаад энэ байгалийн баялгаа буцааж авах алхам хийсэн. Тэгээ 71 онд нефтийн ерөнхий корпорац гэж энэ англичуудын хааж олсон энэ орд төр түшиглээд корпорац байгуулад нефтийн ерөнхий корпорацтай энэ алдсан байсан лицензтэйг зарим нь худалдаж аваа, зарим нь бол тохиролцоо те нийлүүлсэн. Тэнд ерөөсөө байгалийн нефт гэсэн хоёрхан. Энэ жоохон газар дээр юу молдохгүй шүү дээ. Өөр их юм.
За ингээ нэгтгсэн. За 2004 онд бүх ард түмнээс санал асуулга явж байгаа. Яагаад тэгэхээр чи хаант улс учраас байгалийн бүх баялаг хааны өмч байхгүй юу? Энийг ард түмний өмч болгож ард нийтийн санал асуулгаар үндсэн хуулиа өөрчилж баталсан. Хааны өмчөөс ард түмний өмч болгож байна. За 2005 оноос хойш энэ улс шингэрүүлсэн хийн экспортоор дэлхийд 1 2 3 1 2 1 2 гэл ингээд. За нефт химийн бүтээгдэхүүний экспортоор эхний 3-т ордог улс болоод хувирсан. 13 онд иргэн нэг бүртээ одоо энэ нефт химийн ерөнхий корпорацийнхаа ногд ашиг сая доллар хуваарлж байна. 14 оноос нэг хүнд 144 мянган ам.доллар нэг хүнд ногдох дотоодын нийт төтгөдгөө хүрээд дэлхийд тэргүүлж эхэлсэн. За ер нь эхний 10 дотор явж идэг юм жижигхэн улс. Тэгээд Катар гэдэг чинь том улс юм уу гэсэн чинь 11,500 км квадрат жижигхэн нутагтай. Манай Дорнот аймгийн Матад сумбаш нефт одоо ухаад явж байгаа. Маттын нутгаас 2 дахин жижигхэн. Ийм жижигхэн газар нутгаас хэрэг хэмжээний юм олдог ус. Тэгээд хүмүүс бодогдмор байгаа шүү дээ. Гэтэл энэ Катарын баялаг 7 их 80 доллар. Бүх баялагын ухаад тогтоогоод. Гэтэл манайх сая 9 төрлийн баялагаар тооцоход 44 их 80 доллар байгаа шүү дээ. Цаанаа өсөх бололцоотой байж. Тэгээд Катар ч бас онгорж байна. Манай мал сүрэг өсөд 1.7 сая боллоо гэсэн. Манай мал хэд байгаа вэ? Одоо төллөн шүү дээ. Энэ чинь нэмэгдэнэ. За яг зодонд өглөөл үз. Хүн ам нь 2.6 манайх 3.4 IQ гэдэг манайх илүү байж шүү дээ. Тэгсэн мөртлөө манад нэг юм болохгүй байгаа даа шүү дээ. Байгалийн баялаг ард түмний өмчлөлт өгөх тухай асуудал нь байдаг. Манай үндсэн хууль байгалийн баялаг уус ургамал амтан газрын хэвлэлийг бүгд төрийн өмчгөө тавьсан байж. Яг хааны өмч гэдэгтэй адилхан явж байгаа байхгүй агуулгаар нөгөө талаас харах юм бол. Төр болсон хэсгэл захиран цацуулах хэрэг мэдээ нэрлээд байна шүү дээ. Тийм учраас энэ байгалийн баялагуудад чинь хичээл хэлбэрээр зарж үрдэг ашигт малтмлын хууль баталгатай хүртэл иргэндээ хүртээлгүйгээр баталж шүү дээ. Ард түмнийхээ эрх шигээс урвчжээ. Энийг нэг монголчуудаа ойлгуулах гээд энэ талбай дээр гарч байгаа бид нар байж байгаа шүү гэж хэлэх гэсэн. За лайва өндөрчөөд.